Мануул тайван гэгч наалхан. Даяанч түүний араас үг дуугүй дагсаар л байхдаа ардаа үлдсэн суврааг тэрхэн зур ортос мартсан байв. Бараг хагас цаг тэр хоёр ой модоор алхсны эцэст өнөө хамтан дороо зогслоо. Тэгээд Даяанч руу эргэж хараад сүүлээ эвхэн суула. Даяанч тэр амтны суусан газар ойртон очивол нэгэн бөөгийн хэнгэрэг харагдав. Эзэнгүй энэ ойн тэг дунд хэн энэ хэнгэргийг орхисон байж таарахыг бодоод олсонгүй. Хэнгэргийг өргөж явтал доороос нь үнэгний модон сэлбэр гарч ирлээ. Даяанч тэрхүү сэлбэрийг гартаа аваад эргэн тойрноо ажихад юу ч үзэгдсэнгүй. Өнөөхөн мануулч тэр хизээ чим алга болчихсон байхаж. Тэрээр хэнгэрэг үнэг хоёрын алин ч авч явж төвдсөнгүй. Учир битүүлэг энэ хоёр эд өлгийн зүйлийг байсан хിവэр нь буцааж тавиад суврагийн зүг эргэлээ. Монгол хэлэнд хүн болж төрөх хэмээн ярьдаг. Энэ нь угтаа хүн болж төрөхгүй ч байж болох байсан гэсэн санаа. Үйл үүнийг үргэлж бодож явдаг байлаа. Охины малын хариулдаг байсан баян авгаанх өхөр үнэ ихтэй байжээ. Үйл цас орох хүртэл гутал өмсдөггүй байсан нь байгалийн сайхан зүлгэн дээр гიშгэж наадах гэсэндээ бус ядуугийнх буюу өнчрөн үлдснийх бэлээ.